Өнгөрсөн 5 гарагт улсын их хурлын гишүүн Номтой 2 шинэ дэлхийн эзэн захирал Нямд Ордонаар хоорондоо маргалдаж, үүний улмаас Номтой 2 гишүүний хамгаалагч Батцэрэг Бидэ мэсний гэмтэл авсан. Энэ хэрэгтэй холбоотой олон мэдээлэл цацагдсан. Дээрх мэдээллүүд улсын их хурлын гишүүний ёс зүйн хэмжээг зөрчсөн хэсэг асуудлыг хөндөж байгаа. Үүнийг улсын их хурлын ёс зүйн байнгын орноос хэрхэн дүгнэж байгааг тодруллаа. Номтой 2 гишүүний асуудлаар бол одоогоор ёс зүйн дэд хороонд ямар нэг асуудал ирээгүй байна. Ер нь бол ёс зүйн дэд хорооны дүрмэд тодорхой заасан байдаг. Хэрвээ тодорхой гишүүний асуудлыг хууль хяналтын байгууллага авч хилцэж байгаа бол ёс зүйн дэд хороо давхардуулж хилцэхгүй гэж энэ үндсэндээ бол их хурлын зүгээс хуулийн байгууллагуудын одоо хэвийн үйл ажиллагааг явуулахт нөлөөлөхгүй гэсэн санаалт нөлөөлөл үзүүлж болохгүй гэсэн санаалтаа. Ёс зүйн байнгын орооны хувьд Номтой 2 гишүүнд холбогдох хэрэг хуулийн байгууллага эсвэл иргэдийн зүгээс гомдол гаргаагүй байгаа тул ямар нэгэн байдлаар авч хилцэхгүй хуулийн байгууллага шалгаж байгаа үед давхар шалгахын зохимжгүй гэсэн байр суурьтай байгаа гэдгийг тус байнгын ороон дарга тодтоглоо.